Засгийн газрын 100 хоногийн хүрээнд Монгол улсын ерөнхий сайд төрөлсөх яамдын үйл ажиллагаатай танилцж, нийт албан хаагчтай эдийн засгийн хямралыг даван туулах чиглэлд санал солилцож, зарим асуудлыг газар дээр нь шийдвэрлэхээр төлөвлөсний дагуу эхлээд гадаад харилцааны яамаар өнөөдөр зочиллоо. За Монгол улсын гадаад харилцааны яам төв байгууллагаар 147 ажилтнтай дэлхийн 145 орон дахь дипломат төлөөлөгчийн газруудад улс орноо төлөөлөн ажиллаж буй 336 ажилтнтай олон улсын 78 байгууллагатай гэрээ хэлцээртэй. За өнгөрсөн 1-р сард Монгол улс хилээ хааснаас хойш нийт албан хаагчид өндөржүүлсэн бэлэн байдал уртасгасан цагаар ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар 52 улс орноос 20 гаруй мянган иргэний татан авах ажил хичээл зүтгэл гарган ажиллаж байгааг нь Монгол улс ерөнхий сайд тэмдэглээд одоо цар тахлын үе эдийн засгийн хүнд үед хямралаа сарахад та бүхний дипломат арга ухаан шуурхай ажиллагаа хамгийн чухал байгаа гээ. Эдийн засаг агссан. Төсөв төлөвлөгөө тасарч байгаа. Улсын төсөв олдогдлоо гарч байгаа гих мэтлэн олон арга хэмжээнүүдийг бид нар аль болохоор хохирол багтаа давж туулах явдал одоо чухал байна гэдгийг бас та бүхэнд хэлхийг хүсэж байна. Тэгээ ийм чинь нөхцөл байдал манай гадаад харилцааны салбарын өмнө 50 дахь шаардлага бас мөн өөрчлөгдөж байгаа. Өөрчлөгдөж байна. Цаашид бидэнд гадаад харилцаа хамтын ажиллагааны нөөц боломжтойд ажиллан үйл ажиллагааныхаа цар хүрээ үр дүн өгөөжөйг нь дэвшүүлж улс орны цар тахлын аюул эрсдлээс хамгаалах эдийн засгаа богино хугацаанд сэргийх явдал одоо бидэнд маш чухлаар тавигдж байгаа. Гадаад харилцааг эдийн засагч болох шаардлагатай болсон байна гэж тэн бодлогыг бол хэрэгжүүлэх ёстой. За Монгол улс хилээ нээх үед гадаад худалдааг эрчимжүүлэх Монголд хэрэгжиж буй олон улсын томоохон төсөл бүтээн байгуулалтуудыг саадгүй үргэлжлүүлэх цар тахлын дараах үеийн Монгол улсын гадаад харилцаа хамтын ажиллагааг зөв тодорхойлох тухайлбал импортлогч биш экспортлогч улс болох гэдэг 5 чиглэлийг ерөнхийдөө уулзалт үеэр сануулж байлаа. 18-19 онд түүхэн дээд хэмжээний одоо экспорт Монгол улс хийжсэн. Энэ өшөө цаашаа үргэлжлээд өшөө нэмэгдээд явах хэрэгтэй. Энэ юмнууд дээр ерөнхийдөө маш онцгойлон анхаарч үүрэг чиглэл дипломат одоо ажилтнуудад өгч जैन. Тэгэд энэ одоо нөгөө өмнө явсан ажиллагаанууд тодорхой үр дүнд хүрэхэд энэ залгам чанар эхэлсэн ажлуудаа дуусгадаг байх энэ юм маш чухал. Гадныхтай одоо яваал ирсэн чинь өөр юм яриад эхэлж болохгүй шүү дээ. Нөгөө гадных чинь бодлого нь хэвэндэл явж байгаа шүү дээ. Ойлгохгүй байж байгаа шүү дээ. 2016-аас 2019 оны хооронд ерөнхийлөгч улсын хурлын дарга ерөнхий сайд тус бүр 12 удаа гадны орнуудад өндөр дээд хэмжээний ажил хийсэн бол Усад орны зүгээс төрийн дээд түвшинд 33 удаа ажил хийсэн гадаад харилцааны онцлог үйл явдал мөн. Харин цар тахлаас хойш айлчлалууд цуслагдж байна гээ. Ер нь бол яригдж байгаа айлчлалууд би энэ цар тахлалтай холбогдуулаад энэ жил төлөвлөсөн одоо 30 гаруй өндөр дээд түвшний айлчлал арга хэмжээнүүд хойшлогдсон байна. Засгийн газар хоорондын комисс уулзалтууд бас хойшлогдсон байна. Гэхдээ одоо энэ үйлсэн нөхцөл байдал уялдуулж гадаад харилцаа хамтын ажиллагаагаа одоо идэвхжүүлэх хэвийн байдал руу шилжүүлэх. Гэхдээ мэдээж энэ 20-р зэрийнхаа дэглэмийг одоо хадгалж хэрэгжүүлэх юм шаардлага байна. Ерөнхий сайд яамны хамт олонтой уулзсан дараа гадаад харилцааны яамны дэргэдэх хүүхдийн цэцэрлэг, ой самжуулах архив болон музейн үйл ажиллагаатай танилцж яамны хамт олонтой дурсгалын зураг авахуллаа. Манай Монгол улсын тухайд халамжаас хөдөлмөр эрхлэл рүү шилжихийг зорин ажиллаж байна.